сайн байцгаана уу? Манайх бол Чингэлтэй дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо гэдэг төрлийн байгууллага байгаа. Тэгээ бид нар бол 2016 оноос эхлээд энэ эко даавын торыг үйлдвэрлэж эхэлсэн. За битгэд бол ямар ч гэсэн захиалга гарсан үед торнуудаа эсгэн, дараа нь хөвлөлтэй хөвлөн, тэгээд ойн, ойсны дараа бас эмдүүлэг, савлалт гэдэг ийм процессор л нэг өдрийг хөнгөрөөж байгаа. Яг хөвгөлийн бэрхшээлтэй хэр маш олон төрлийн хүмүүс байгаа. Тэгээд ер нь тэр нэр томьёогоор нь хүмүүс чинь нэг хөдөлмөр ямар ч чадваргүй гэж үздэг. Тэгэхэд бол хүн болгоно нэг бэрхшээлтэнд тохирсон хөдөлмөрийг хэрхэлэх юм бол бүх хүн одоо ажилдаа байх боломжтой. Тэгэхээр хүмүүс ингэж янз бүр ярьдаг байхгүй. Автобусны суухад аягүй хэцүү байна. Ингэж намайг хараад автобусны жодооч өрхөө явчлаа. Ингэж аягүй бэрхшээл тоочдөг. Тэгээ миний хувьд бол ерөөсөө тийм юм гарч үзээгүй. Тэгэхээр хүмүүс өөрсдөө бас их сайхан эерэг хандлагатай байж аж бас нийгэмтэйгээ хүл нийлүүлж халахдаг юм шиг санагддаг надад. Тэгээ энэ бол мэдээ зорилт бүлгийн маш олон хүмүүс ажилдаа болно гэдэг бол хамгийн сайхан тий. Тэгээ бид нар ямар ч гэсэн захиалагчийнхаа захиалсан ажлыг цаг хугацаанд нь чанартай гаргаж өгөөд тэр л одоо хамгийн их сайхан. Тэгээ танахаас энэ Пакистаны чинь захиалга ирээ. Тэгээ бид тэд бас аяг урамтай байгаа байхгүй юу? Тогтмол ажилтай л байх юм бол энэ олон хүмүүс одоо нийгмийн баялаг бүтээгчл болж чадчихна гэсэн үг. Бидний амьдралын өдөр бүр сорилт болоод бэлэг байдаг. Тэр болгоныг бид өөрийнхөөрөө тосон авч сэтгэлийн хат ирч хүчээрээ туулан гарч түүгэрээ хөглөгдөн өөдрөгөр урам зоригтой урагшилж байдаг. Энэ хүч нь бидний өдөр бүрийг гэрэлтэй болгож аз жаргалаар дүүрэн байхад нөлөөлдөг. Хүн аливаад эергээр хандахад эргээд бидэнд асар их хүч, урам зориг, сэтгэлийн бэлэг болон буцаж ирдэг билээ.